За 1 2 3 4. За манайхан бүгдээрээ сайн байцгаана уу. За хараахан байна. Нэг нэг. Нэг хоёр гурав. За дуу хэр сонсогдож байна манайхаан? Байгаагүй юм биш. 1 1 1 1 1 1 1 1 1 1. За. 1 2 3 1 2 3. За. За бүгдэнд нь өдрийн мэндийг хүргэе. За бүгдээрээ сайн байцгаана уу? За бүгдээрээ ажил дээрээ бүгдээрээ одоо цайны цагаараа. За одоо дуу гайгүй сайхан байх шиг байна, тийм ээ. За ингээд өнөөдрийн Grand Steps-ийн одоо 136 дахь тохиролтой хамт байгаа Монгол зан олон live-ыг үзэж байгаа та бүхэнд энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За тэгээд бид бүхэн бол өнөөдөр та бүхнийхээ дундаас 1 сая төгрөгийн одоо азтангаа тодруулахаар live-аа албан ёсоор эхлүүлж байна. Бүгдэнд нь сайхан энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд шинэ 7 хоног эхэлсэн, бүгдээрээ ажил төрөлтэй удахгүй одоо цагаан сар болох гэж байна гээл одоо сайхан шинэ он шинэ жилийн босгон дээр бол азтай одтой хүмүүс маань бол ар араасаа тодорсоор байгаа. Бид бүхэн бол азтнаа тодруулсаар байгаа. За ингээд бүгдэнд нь сайхан өдрийн мэндийг хүргэе. Бүгд бол одоо сайхан live-даа идэвхтэй сайхан орж ирж байгаа. За өнөөдөр бол одоо 1000 төгрөгөөр сугалаа худалдаж аваад 1 сая төгрөг болгож авах тэр азтай хүнийг бол бид бүхэн тодруулах гэж байна. За өдрийн мэнд ээ гэсэн байна. Алтан заяада өдрийн мэнд хүргэе. За өөрөө өдрийн мэнд гэсэн байна. Аз зэвэх болтугай гэсэн байна. За аз зэвээгээ. За манайхан сайхан комментуудаа бичээд асууж тодруулах зүйл байх юм бол та бүхэн маань одоо асууж тодруулаад яваарай. За хөтлөгчийн хувьд бол та бүхнийхээ өрөөнд одоо Grand Systems-ийнхаа мэдээллийг та бүхэндээ хүргэх нь зүйтэй байх. Бид бүхэн одоо нийгмийн хариуцлагын хүрээнд 2026 он гарснаас хойш бол томоохон зүйлүүдийг бол хийж эхэлсэн байгаа. За мөн одоо 2025 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулаад та бүхнийхээ дундаас бол тийм ээ олон сайхан хүмүүсийг баярлуулж азтан тодруулж 10 гаруй автомашиныг бол одоо азтнууддаа өгсөн байна. За мөн одоо сүүлийн үеийн дэвшилтэт технологи болох гар утсыг бол одоо олон хүмүүст өгсөн. За мөн сая төгрөгийн азтангууд маань бол ээлж дараалан тодорсон саятангууд монголоор дүүрэн болсон сайхан өдөр одоо та бүхэндээ учран золгож байна. Өнөөдөр бас нэг саятан маань бол тодороход бэлэн болсон байна. За тэгээ бид бүхэн бол одоо Grand Systems сугалааны хамт олон болвол Монгол банкны сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй за хөрөнгийн биржид бүртгэлтэй за тэгээд одоо буух эзэн буцах хаягтай Монгол улсад бол албан ёсны одоо хонжирт сугалаа явуулах зөвшөөрлийг нь бол аваад ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. За мөн одоо дэлхийн стандартыг одоо хангасан сугалааны одоо бөмбөлгөний машинаар бол та бүхнийхээ өмнө одоо сугалаагаа ил тод нүдэн дээр нь бол явуулдаг одоо зарчимтай гэдгийг та бүхэндээ хэлэх нь зүйтэй байх аа. За мөн одоо сугалаа худалдаж авч байгаа хүн болгондоо бол бид бүхэн нөөтийн баримтыг бол одоо сэр дугаарыг тань руу мессежээр илгээж байгаа. Тэгэхээр та бүхэн маань манай Grand Lotto цэг мн гэсэн вебсайт руу орж худалдан авалт хийгээд за тэгээд утасны дугаараа гүйлгээний утга дээр нь үнэн зөв биччих юм бол 8 оронтой дугаарыг үнэн зөв бичихэд танд бол програм автоматар бол одоо сугалааны дугаарыг рандомоор одоо тань руу явуулж байгаа. Тэгэхээр тийм болохоор ямар нэгэн хүний гар оролцоо байхгүй, хэн нэгэн тань руу сугалааны кодыг боловсруулад илгээж гин гэсэн зүйл байхгүй. Бүх зүйл програмаар автоматар бол тань руу очдог байгаа. За тэгээд тэрхүү одоо сугалаа худалдаад авсан бол таны утасны дугаар дээр сугалаа шалгах линк, за мөн доод талд нь и баримтын одоо сугалааны дугаар бас танд очиж байгаа. За тэгээд 2026 он гараад <clears throat> бол нэг томоохон зүйлийг бид бүхэн хийж байгаа нь юу вэ гэхээр одоо бид нар бол 25 оноос хойш монголчуудынхаа за та бүхнийхээ тийм ээ одоо санхүүд хүндрэл учруулахгүй тийм ээ ямар нэгэн юм бэрхшээл байхгүй хамгийн хямд үнийн дүн буюу мянган төгрөгөөр сугалаа худалдаж аваад автомашин 17 Pro Max Pro тийм ээ 17 энгийн 17 за 1 сая төгрөгийн азтан гэл энэ гайхалтай одоо хонжууруудыг явуулж ирсэн бол бид бүхэн 30 мянган төгрөгийн одоо сугалааг бол та бүхэндээ оруулж ирсэн. За тэгэхээр та бүхэн маань Grand Lotto CGMN гэсэн вебсайт руу зочилж ороод 30 мянган төгрөгийн сугалааг худалдаж авах боломжтой. Хамгийн гоё хонжуур бол 2025 оны гайлтай тэг гүйлттэй мөнх хадаагаас худалдаж авсан. За тэгээд одоо сүүлийн үеийн машинд байдаг бүх одоо зүйлүүд нь багтсан. За ийм сайхан асфальтан саарлан өнгөтэй Land 300 автомашины азтанг бол бид бүхэн бас тодруулахаар явж байгаа. Одоогоор нэг 15. 16% дүүргэлттэй бол явж байгаа. За дээрэс нь мөн одоо том боломж, том мөнгө гэдэг энэ одоо цагаан сар болох гэж энэ сайхан босгон дээр бол 30 сая төгрөгийн одоо хонжуурыг бас оруулж ирсэн байгаа. Тэгэхээр та бүхэн маань 30 мянган төгрөгөөр худалдаж аваад, нэг сугалаа 30 мянган төгрөгөөр худалдаж аваад 30 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Ланд 300 автомашины эзэн болох боломжтой. За ингээд live болгон дээр мэдээлэл болгон дээр бас та бүхэнд энэ зүйлүүдийг хэлж байгаа гэдэгт бас та бүхэн маань сонсож байгаа байх, мэдж байгаа байх, мэдээж одоо Гранд лото руугаа ороод энэ зүйлүүдийн мэдээллийг авч байгаа байх гэж би бас найдаж байна. Хэрвээ өнөөдөр сугалаа үзэж байгаа хүмүүс байх юм бол та бүхэн маань Гранд Лото CMN гэсэн вебсайт руу зочилж ороод за сугалаагаа худалдаж авах боломжтой гэдгийг та бүхэндээ хэлье. За ингээд одоо та бүхэндээ үндсэн одоо вебсайтынхаа мэдээллийг бас товчхон танилцуулаад явчихъя. За та бүхэн маань бол өөрсдийнхөө Safari хэсэг буюу Google Search хэсэг дээрээ Grand Lotto MN гэж search лээд хайхад манай вебсайт бол ингээд та бүхний өмнө албан ёсоор гарч ирнэ. Гранд сугалаа. За тэгээд одоо өмнө азтан болсон хүмүүсийн маань сайхан зураг ингээ харагдаж байгаа. Энэнгээр бол үнэхээр бахархмаар байдаг шүү. За ингээд доошоо бол одоо хонжууруудын мэдээлэлүүд харагдаж байгаа. За Ланд 300 маань бол 15% дүүргэлттэй 30 мянган төгрөгөөр худалдаж авах боломжтой. АЗ 117 гэсэн серийн дугаартай явж байгаа. За мөн том мөнгө том боломж 30 мянган төгрөгийн сугалаа АЗ 130 за нэг 7% дүүргэлттэй явж байна. За эндээс бол та бүхэн маань энэ хоёр сугалаанаас бол 30 30 мянгаар одоо нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг, тийм ээ. Хоёр сугалаа авбал 60, гурван сугалаа авбал 90 гээл ингээд одоо хэдэн ч төгрөгөөр та бүхэн сугалаа авах боломжтой. Энэ бүхэн маань та нарын маань дур. За дээрэс нь iPhone 17 Pro утас бол одоо AZ 137 гээд за 49% дүүргэлттэй явж байна. Энэ сугалаанд оролцохыг хүсэх юм бол та 1000 төгрөгөөр бол нэг сугалаа худалдаж аваад оролцох боломжтой гэдгийг та бүхэндээ хэлье. За мөн Toyota Crown Royal Ser 2. За 2016 онд үйлдвэрлэгдсэн, 2025 оны гайлтай, тийм ээ. За суудал хална, өрүүл хална гэдэг ерөөсөө одоо гайхалтай сайхан. Ер нь бол Crown бол одоо их хотын чимэг болсон унаа шүү дээ. Манай залуучуудын сонирхол болсон ийм гайхалтай сайхан төмөр хүлэг байгаа. За энэ гайхалтай сайхан төмөр хүлэг АЗ 135 гэсэн серийн дугаартай 1000 төгрөгөөр та сугалаа худалдаж аваад энэхүү одоо Crown машины төлөө бас өрсөлдөх боломжтой байна. За мөн 1 сая төгрөгийн маань одоо азтан АЗ 138 гээд, тийм ээ. За 1000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа 51% дүүргэлттэй. Энэ бол одоо саяхан 2 3 хоногийн өмнө, за дээд нь 4 хоногийн өмнө эхэлсэн байх ёстой. Тэгэхээр ер нь бол маш сайн явж байна. Тэгэхээр 1000 төгрөгнийхээ сугалааг бол маш идэвхтэй авч байгаа ч гэсэн та бүхэн маань бас 30 мянган төгрөгөөр сугалаагаа аваад бас ёндоогоо үзээрэй гэж бас та бүхэндээ хүсэх байна. За тэгээд вебсайтаа ингээд доошлоод харах юм бол удахгүй тохирлууд нь одоо болох гэж байгаа тохирлуудын мэдээлэл харагдаж байгаа. Яг энэ бол одоо 1 сая төгрөгийн АЗ 136 яг одоо та live ыг үзээ сууж байгаа энэхүү тохирлын маань мэдээлэл харагдаж байна. За доошлуулаад харах юм бол тохирлын ялагчид. За тэгэл одоо сая 1 сарын 18 буюу өмнөх бүтэн сайн өдөр явсан, тийм ээ. За Camry 50 автомашины 100 АЗ 129, за Эрдэнэт хотоос Бэлгүүн гээд залуу болоод энэхүү Camry 50 автомашины одоо хонжуурын эзэн болсон байгаа. Тэгэхээр та бүхэн маань энэхүү одоо хонжуурын live ыг үзье гэх юм бол live үзэх гэдэг хэсэг дээр дарангуут шууд одоо Facebook page хуудас руу өсөж ороод live ыг та бүхэн маань үзэх боломжтой. Гэх мэтчлэн ингээд одоо хонжууруудын маань мэдээлэл болон за live ууд нь бол одоо ингээд орсон байгаа. Тэгэхээр та бүхэн маань Grand Lotto CMN гэсэн вебсайт руугаа зочилж ороод одоо мэдээллүүдийг авах боломжтой. Бид бүхэн болвол та бүхний цаг зав ажлыг хөнгөвчлөөд маш ойлгомжтой програм маань бол та бүхэнд ажиллаж байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй. За тэгээд Grand Lotto CMN гэсэн вебсайт руугаа орсны баруун дээд талын буланд болвол сугалаа шалгах гэсэн хэсэг байгаа, тийм ээ. За энэхүү сугалаа шалгах гэсэн хэсэг дээр та утасны дугаараа бичиж оруулаад шалгах хэсэг дээр дарснаар танд одоо хэдэн сарын өдөр хэдэн төгрөгөөр хэдэн ширхэг сугалаа авсан бэ гэсэн бүх мэдээлэл чинь бол ингээд тан дээр гараад ирнэ. Тийм болохоор та бүхэн маань сугалаагаа шалгаад авах боломжтой шүү гэдгийг та бүхэндээ хэлье. Мөн одоо Grand Lotto CMN гэсэн вебсайтнаас мэдээллүүдийг авчин. За мөн Grand Systems гэсэн Facebook page хуудсан дээр бол хамгийн дээд хэсэгт нь бас одоо сугалаа шалгах линкийг бол та бүхэндээ тавьсан байгаа. За ингээд ер нь бол одоо Land 300 автомашин болвол за супер хонжуур нь Land 300, араас нь 2 сая төгрөгийн азтан 18 хүн тус бүрд нь одоо сугалаа авах эрхийг бэлэглэнэ. За 30 сая төгрөгийн азтанд бол 30 сая төгрөгийн хонжуурын нэг том одоо супер хонжуур байгаа. Араас нь үргэлжлүүлээд 5 сая төгрөгийн бас нэг азтан тодорно. Бид бүхэн бол ганцхан азтан тодруулдаггүй. За одоо азынхаа сугалаа явж байгаа тэр өдрөө бол 2 3 азтан. За тэгээд 20 30 одоо хүмүүст бол, тийм ээ, Бид бүхэн одоо сугалааны эрхийг бэлэглэж ингэж одоо Аз Яндогийг нь дуудаж та бүхэндээ хөрөнгө оруулалтыг хийж байгаа. Мэдээж одоо өөрсдийнхөө боломжийг хайгаад өөрсдөндөө хөрөнгө оруулалтыг хийж байгаа хүмүүс нь бол та бүхэн. Тэгэхээр энд байгаа хонжоорууд бол одоо та бүхний минь өнөөдрийн энэ live ыг үзэж байгаа манай Grand Systems-д нэгдэж чадж байгаа та бүхний минь зүйл юм шүү гэж хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд тохирлынхоо мэдээллийг одоо та бүхэндээ үргэлжлүүлээд хүргэе. За, тэгэхээр бол манай Grand Лотоцын вебсайт маань бол ингэж харагдаж байна. За, үргэлжлүүлээд одоо тохирол маань хэрхэн явагддаг вэ? Яаж явагддаг вэ гэдэг мэдээллийг бол бас та бүхэнд хүргэе. За, тэгье. За, тэгэхээр мэдээллүүдээ бол хүргээд өшөө жоохон сайхан ярилцъя. Асуух зүйл байх юм бол манайхан сайхан асуугаарай. За, нэг жоохон коммент уншъя. Өчигдөр орой сугалааны тохирол явсан юм уу гэнэ. Өчигдөр сугалааны тохирол бол яваагүй байгаа шүү. 1 сарын 18 буюу өмнөх бүтэн сайн өдөр за 20 цагаас бид бүхэн Camry 50 автомашины маань азтан бол тодорч Эрдэнэт хотын одоо ажиллаж амьдардаг Билгүүн гээд залуу бол одоо азтан болсон. За, мөн одоо 2 сая төгрөгийн маань азтан бол Увс аймгаас Алдар гээд сайхан ах маань бол бас одоо 2 сая төгрөгийн азтан болсон. За, тэгээд одоо бид бүхэн манай Grand Systems-ийн хамт олон болвол 18 хүндээ 1000 төгрөгийн сугалаанаас 50 мянган төгрөг худалдаж авах одоо тэр эрхийн эздэд бол холбогдоод сугалааных нь кодуудыг бол элгээсэн байгаа. За, тэгэхээр удахгүй одоо бас манай Grand Systems гэсэн Facebook page хуудсан дээр бол мэдээллүүд нь ороод явах байх аа. Тэгэхээр та бүхэн маань Grand Systems одоо Facebook page хуудастайгаа бас хамт байгаа цаг алдахгүй мэдээллүүдийг бас аваарай гэж та бүхнээсээ хүсье. За, Аз ивэгээ баярлалаа гэсэн байна. Өдрийн мэнд ээ сугалах дууссан уу гэж. За, 1 сая төгрөгийн маань сугалаа бол одоо өмнөх 7 хоногт бол дууссан байгаа. Тэгэхээр ер нь бол одоо манай 1000 төгрөгийн сугалаанууд бол яг хугацаанаас өмнө дуусаад байгаа. Тэгэхээр бид бүхэн бол одоо 2 сарын 8-нд Crown автомашиныхаа азтанг тодруулна. Тэгэхээр та бүхэн маань бас одоо Crown-ы сугалаа авах боломжтой. Дахиад одоо 1 сая төгрөгийн сугалаа маань зарлагдсан нэг 51 2 хувьтай гүйцэтгэл маань явж байна. Тэгэхээр тэндээс сугалаагаа авах боломжтой. 17 Pro утасныхаа азтанг бол бид бүхэн бас одоо удахгүй тодруулна. Бас л нэг 40 гаруй 50% руугаа дөхөж явна дүүргэлтэн, тийм ээ. Тэгэхээр та бүхэн маань сугалаагаа авлаа бол бид нар бол тохирсон цаг хугацаан дээр бол 1000 төгрөгийнхаа сугалааг бол одоо явуулдаг байгаа. Бид бүхэн 1000 төгрөгийнхаа сугалааг бол за 2 сарын 8-нд одоо тэдэнд тэдэнд гээд өдөр заагаад өгсөн байдаг болохоор яг л тэр болзсон өдрөө явуулна. За, Land Cruiser 300 автомашин болон 30 сая төгрөгийн маань одоо азтангууд бол 100% дүүрсний дараа 1-ээс 2 хоногийн дотор бол бид бүхэн азтангаа тодруулаад явдаг юм байгаа юм шүү. Тэгээд мэдээж одоо аз ёндоо гэдэг зүйл бол үргэлж таны хажууд байдаг. Аз азаа дуудаж байдаг гэж ярьдаг. Тэгэхээр манай Grand Systems-тэй хамт байдаг азтан болсон хүмүүс маань 30 мянган төгрөгийн сугалаанд одоо ахиж ороод нэг азаа ёндоогоо үзээрэй гэж бас та бүхнээсээ хүсье. Мэдээж одоо цагаан сар болох гэж байна, баяр ёслол болох гэж байна. Энэ сайхан зүйл дээр бол сайхан шинэ төмөр хулаг, тийм ээ. 2025 оны гайлтай тэг километртэй ерөөсөө Монголд яваагүй ийм одоо сайхан Land 300 автомашиныг авах боломжтой, 30 сая төгрөгийн эзэн болох боломжтой. За, мөн одоо 1000 төгрөгөөр бид бүхэн сугалаагаа зарж байгаа ч гэсэн одоо Crown автомашин, Camry автомашин гээд өмнө өгсөн автомашинууд маань бол бүгд гайлтай Монголд ерөөсөө яваагүй ийм автомашинуудаа бид бүхэн одоо та бүхэндээ өгдөг байгаа. Тэгэхээр та бүхэн маань бол азтай, ёндоотой хүмүүс юм чинь сайхан одоо сугалаагаа аваад оролцоорой. Тэгээд мэдээж одоо нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгийнхээ төлөө гэж манай монголчууд ярьдаг. Тэгэхээр энэ сугалааг худалдаж авч байгаа хүн болгоны сэтгэл зүрх шингэсэн энэ сайхан одоо сугалааны хонжуурууд бас танд очиж, за та болон танай гэр бүл ах дүү төрөл төрөсөө тэгээд одоо нутаг усаараа, тийм ээ. За, сайхан ингээл баяр наадам болоод баярлаад азтан боллоо гэл ингээд сайхан байж явах боломж бол танд байгаа. Тийм болохоор сугалаагаа аваарай гэж хүсэж байна. За, азтан болохгүй л байгаа юм даа гэдэг. Азтан болно. Та азтан болно. Манай цэцэгмаа. За, азтан болно. Ер нь бол азандаа итгээл найдаад хүлээж авах хэрэгтэй. За, интернет банкаар сугалаа авахад гүйлгээний утган дээр нь кодыг нэг дугаартай нь хамт бичих юм уу гэнэ. За, та манай Гранд Лото цэг мн гэсэн веб сайт руу зоцолж ороод сугалаа авах гэсэн хэсэг байгаа. Тэн дээр оролцох хэсэг дээр нь дараад утасны дугаараа хийлээ. За, нэг таван алхам байгаа. Утасны дугаараа хийлээ. Дараагийнх дээр дарангуут сугалааны тоо ширхгийг авах одоо гарч ирнэ. 1 2 3 4 гээд. Тэндээс өөрийнхөө хүссэн тоо хэмжээгээр сугалааныхаа тоо ширхгийг сонгоод дараагийн хэсэг дээр дарангуут за таны одоо тэдэн ширхэг сугалаа үнийн дүн утасны дугаар гараад ирнэ. За, тэр зүйлийг маш сайн нягталсныхаа дараа дараагийн хэсэг дээр дарангуут шууд QPay-ээр одоо банкны аппликейшн руу шилжээд төлбөрөө төлөх боломжууд ингээ гараад ирж байгаа. Ингээд нэг 4-5 алхмыг бол та хийгээд сугалаагаа авах боломжтой. Интернет банкаар хэрвээ дансны дугаар одоо 30 сая төгрөгийн. 30 мянган төгрөгийн Ланд 300 автомашин руу одоо хэрвээ авах гэж байгаа бол гүйлгээний утга дээр нь та зүгээр л утасны дугаараа л биччих. Гүйлгээний утга дээр нь өөр ерөөсөө юм хэрэггүй. 8 оронтой утасны дугаараа л бич. Ард нь манайхан аз маз хийморь ёндоо мондоо гээл те. Эсвэл нэг ард нь ахиал нэг азынхаа тоог дагуулж бичээд байх юм бол энийг програм өөрөө уншиж байгаа болохоор зөвхөн утасны дугаарыг л танихаар програмчлагдсан учраас тэр зүйлийг чинь танихгүй. Тийм болохоор гүйлгээний утга дээр нь утасны дугаараа л бичихэд хангалттай програм автоматар тань руу сугалааны кодыг илгээнэ. За, ингээд Улаанбаатар хотод маань 13 цаг 17 минут болсон байна. Удахгүй бид бүхэн одоо сая төгрөгнийхөө аз 136 сая төгрөгнийхөө азтан бол тодруулахад бэлэн болсон байна. За, ингээд одоо хонжир маань хэрхэн явагддаг вэ? Яаж явагддаг вэ гэдэг талаар та бүхэндээ бас мэдээллийг өгье. За, 1 сая 1000 төгрөгөөр авж байгаа сугалааны одоо азтангуудад бол дөрвөн оронтой азын дугаар буюу сугалааны код та бүхэн дээр очиж байгаа. За, эдгээр дөрвөн орон дундаас та бүхэн маань азтан болох ёстой. За, тэгэхээр энд бол тэгээс 9 хүртэл одоо цифрийг баганы хэлбэрээр байрлуулсан байна. Энэ нь юу вэ гэхээр одоо тэг 1 2 3 4 5 6 7 8 9 энэ одоо цифрүүдээр эхэлсэн сугалааг бол харуулдаг. Тэгэхээр бидэнд бол өнөөдөр тэгээр эхэлсэн 981 сугалаа, нэгээр эхэлсэн 419 сугалаа бол харагдаж байна. За, ингээд 2-оос 9 хүртэл цифр дээр бол хараахан сугалаа байхгүй. За, ингээд сугалаа маань бол энэ харагдаж байна, тийм ээ. Тэгээр эхэлсэн 981, нэгээр эхэлсэн 419 сугалаа бол бид бүхний өмнө харагдаж байна. Тэгэхээр та бүхэн маань энэ одоо сугалаан дундаас азтай одтой эрхэм хүмүүс та нарын маань одоо аз ёндоо мялааж 1 сая төгрөгийн азтан бол тодорхой юм шүү. За, тэгээд аз ёндоондоо эргэж итгэж байдаг, өөртөө боломжийг илэрхийлж байдаг, тэгээ. За, тэгээд одоо аль нь зөв үү, аль нь буруу юу? Нийгэмд бол одоо маш олон сугалаа явагдаж шүү дээ. Тэгэхээр эндээс бол та бүхэн маань одоо Монгол Улсын сангийн яам бол бас одоо сугалааны зөвшөөрөлттэй компаниудыг бол мэдээ мэдээллийн дэлгээд Facebook page хуудас дээр тавьсан байсан. Тэрийг манай Grand Systems-ийн Facebook page хуудас дээр ч гэсэн байгаа. Тэгэхээр тэндээс хараад албан ёсны зөвшөөрөлттэй юу, үгүй юу гэдэг бүх зүйлийг нягталж байгаад бас сугалаагаа аваарай гэж та бүхнээсээ хүсэж байна. За, тэгээд бид бол одоо албан ёсны зөвшөөрөлттэй хөрөнгийн биржид бүртгэлтэй, буух эзэн буцах хаягтай, хамгийн гоё нь бол бид бүхэн дэлхийн одоо сугалааны стандарт хаана явагдаж байна, яаж явагдаж байна, ямар техник технологиор явагдаж байна гэдэг бүх зүйлийг судалж нарийн нягталсны үндсэн дээр за энэхүү бөмбөлгөний машиныг бол авчраад дээрэс нь одоо бөмбөлгөө бол бүхий л одоо газар нь хэмжил зүйн газар нь хэмжүүлээд албан ёсны зөвшөөрөл гэрчилгээг нь аваад ингээд та бүхэндээ бол ямар нэгэн эргэлзээ төрүүлэхгүйгээр бүх зүйлээ сугалаагаа ил тодор явуулдаг юм шиг гэдгийг бас дахин дахин хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд сугалаа маань бол одоо та бүхэн ойлгож авсан байх. Дөрвөн оронтой сугалааны код та бүхэнд очсон байгаа. За, ингээд үргэлжлүүлээд та бүхэндээ бөмбөлгөнүүдээ бол бас танилцуулъя. За, тэгээд хамгийн боломжтой зүйл бол одоо манай Garage Systems-ийнхэн бол танд одоо сугалааны тохирол болох өдрөөс за 1-ээс 2 цаг 3 цагийн өмнө бол одоо өнөөдөр сугалаатай тэдэн цагаас сугалаа болно шүү. Тийм ээ, live-тайгаа хамт байгаарай гээд мэдээ мэдээлэл мессежүүдийг бол та бүхэн рүүгээ илгээдэг байгаа. За, ингээд дөрвөн бөмбөлгөний одоо хорготой. За, тэгээд бөмбөлөг тус бүрд бол тэгээс 9 хүртэлх одоо бөмбөлөг маань бол ингээ харагдаж байна. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9 гэсэн одоо бөмбөлөг бол ингээ харагдаж байна. За, эхний машины бөмбөлгөний маань машин хоргоны маань машин бөмбөлөг бол ингээ харагдаж байна. За, хоёр дахь хоргоны бөмбөлөг. За, мөн адилхан манайхан бодлол одоо ингээ цифрүүдийг маш сайн хараад аваарай, тийм ээ. За, нэг тэгээс 9 хүртэлх цифрүүд бол яг одоо байж байгаа. За. За, гурав дахь бөмбөлгөний хорго. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээ харагдаж байна. За, дөрөв дэх хоргоны бөмбөлөг. За, ингээ харагдаж байгаа. Та бүхний маань бас одоо аз ёндоо. За, тэгээд одоо бид нар чинь бас 21-р зуунд амьдарч ажиллаж хөдөлмөрлөж байгаа хүмүүс, тийм ээ. Мэдээж одоо техникийн дэвшил бүхий л зүйлээр хүний гар бие оролцохгүйгээр зүйлээр бас аз ёндоогоо нэлээд шалгах нь зүйтэй байх гэж бодож байна. За, тэгээд одоо шалгалт тохируулгын лабораторид болвол энэхүү одоо дөрвөн бөмбөлөгдөө тус бүрд нь за албан ёсны хэмжүүлээд, тийм ээ, албан ёсны гэрчилгээг нь авсан энэ гэрчилгээ бол энд одоо харагдаж байна. Тэгэхээр та бүхэн маань бол ямар ч эргэлзээ байхгүйгээр бас энэхүү одоо сугалаандаа сайхан идэвхтэй орж ирээд мянган төгрөгөөр өөрсдөө боломжийг бий болгоод магадгүй 10 мянган төгрөгөөр 10 сугалаа аваад тэрний чинь нэг нь азтан болох боломжтой. Мянган төгрөгөөр ганцхан сугалаа аваад азтан болох боломжтой. Ер нь бол одоо бид бүхэн 2025 оноос эхлээд маш олон азтангуудыг тодруулсан. Энэ азтангуудын маань дунд бол одоо тэр их сугалаан дундаас, тийм ээ, ганцхан сугалаа аваад азтан болсон хүн ч байгаа. За, нэг 10 20 сугалаа аваад азтан болсон хүмүүс байгаа. Тэгэхээр ер нь бол аз ёндоо гэдэг зүйл бол үргэлж таны хажууд байж байдаг. Боломжийг харж өөртөө хөрөнгө оруулалт хийж. Бусдадаа бас сайхан хөрөнгө оруулалтыг хийж бусаддаа бас боломжийг олгож байгаа та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлэх нь байна. За аз аз ёндоо гэсэн байна. Сангийн яамны хэдэн, за манайхан бас аймаар аймаар бичнэ. Ер нь бол тэгээ бид бүхэн та нарыгаа бол луйвардахгүй. Ерөөсөө тийм юм байхгүй. Яг хүмүүс бол эргэлзээл байдаг, эргэлзээл байдаг. Гэхдээ та нар эргэлзэх нь зөв. Эргэлзэх нь зөв. Яагаад гэхээр та өөрийнхөө хөдөлмөрлөж олсон, өөрийнхөө хийж бүтээсэн тэр мөнгөөрөө бол сугалаа авч байгаа. Гэхдээ та эргэлзэх хэрэггүй. Яагаад гэвэл бид нар сангийн яамны зөвшөөрөлтөй, хөрөнгийн биржид бүртгэлтэй. За тэгээд одоо албан ёсны энэхүү зөвшөөрөлтөй, тийм ээ, хаана явж байна технологийн дэвшил болсон хорог бүх зүйлээр нь сугалаагаа явуулдаг. Таны эргэлзэх нь бол таны л зөв, энэ бол таны л бодол. Гэхдээ мянган мянган хүмүүс бидэнд итгээд өөрсдөндөө боломж олгоод азтан болсон хүмүүс маань бол жинхэнэ ёндоотой боломжийг олж харж чадаж байгаа хүмүүс. Тэгэхээр нийгэмд бол маш олон хар мэдээлэл, хар масс байгаа учраас бид бүхэн нэг ч гэсэн сайн сайхан зүйлийг олж харж, сайн сайхан комментийг бичиж, сайн сайхан зүйлийг бие биендээ хэлж байх юм бол эргээд танд ирэх тэр энерги чинь, эргээд танд ирэх тэр одоо зүйл чинь бол сайхан цагаан гэгээлэг зүйл бол ирнэ шүү. Тэгээд аз ёндоо хүсээд азтангуудаа одоо тодруулъя, тийм ээ. За. За 1 сая төгрөгнийхээ азтанг бид бүхэн одоо тодруулахад бэлэн болсон байна. За та бүхэндээ бөмбөлгөө болвол одоо харуулад хийе. За эхний хорог ажиллаж дууссаны дараа 50 секундын дараа хоёр дахь хорог маань ажиллаад явдаг. Тэгэхээр би бол одоо завсраар нь аль болох бөмбөлгнүүдээ та бүхэндээ яг ил тодор харуулад шилэн хоргондоо байршуулнаа. За эхний бөмбөлгийг бол одоо бас тайван харуулад хийчихье. За нэг тэг орсон, тийм ээ. За нэг орлоо. Хоёр. Оо тийм л юм чинь. Тэг 1 2 л орно шүү дээ. За энэ за халуурж өгч байна. За 2 хоёрыг буцаагаад тавилаа. За. За тэг 1 2 дундаас маань тэрээс азтан тодрно шүү дээ. Хамгийн эхний хорог маань. За. За ингээд азтангаа тодруулъя. Машинаа ажиллуулъя. За эхний цифр тэг гэж гарч ирж байна. Эхний цифр тэг. За дэлгэцийг харуулъя. Эхний цифр маань тэг. За эхний цифр тэг гэж гарч ирснээр дараагийн хоёр дахь хоргонд бол бүх бөмбөлөг маань орох нь байна, тийм ээ. За хоёр дахь хоргонд бүх бөмбөлөг орно. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За 50 секунд гээд бодчихоор бас жоохон сандраатай энэ дээрээ жоохон яарад байдаг шүү. За ингээд хоёр дахь бөмбөлгийн машинд маань бол тэгээс 9 хүртэл бүх цифр маань орсон байгаа. За эхний бөмбөлгийн машинд бол тэг гэсэн базын дугаарын цифр гарч ирсэн байгаа. За ингээд хоёр дахь бөмбөлгийн машин маань ажилласан. За хэд гэж гарч ирэх болоо? За манайхан лайк сайхан зүрх дараарай. За хоёр дахь бөмбөлгийн машин мөн тэг гэж гарч ирсэн байна. За хоёр дахь бөмбөлгийн машин дээр маань мөн тэг гэж гарч ирсэн байна шүү. За дэлгэцийг та бүхэндээ харуулж байна. За тэг орохгүйгээр нэгээс 9 хүртэл цифр орох нь байна. Гурав дахь бөмбөлгийн машинд. За тэг бол орохгүй. Тэгийг буцаагаад хийлээ. За нэг орно. 2 3 4 5 6 7 8 9. За ингээд нэгээс 9 хүртэл цифр орсон. Тэг бол энэхүү гурав дахь бөмбөлгийн машинд орохгүй. За эхний хоёр серийн дугаар тэг тэг гэсэн байна. Гурав дахь бөмбөлгийн машин маань одоо ямар серийн дугаарыг гаргаж ирэх юм болоо? За манайхан сайхан аз аз гэсэн байна. За одоо сугалаа бол энэхүү одоо сая төгрөгийн сугалаанд бол оролцох боломжгүй. За вебсайтн дээр бол өшөө одоо олон онжгоруудын мэдээлэл байгаа. Тэндээс сугалаа авах боломжтой. За гурав дахь бөмбөлөг маань 3 гэж гарч ирсэн байна. Тэг тэг 3. За тэг тэг 3. За ингээд дэлгэц рүү харуулъя. За одоо бол бүгд орох юм байна, тийм ээ. За дөрөв дэх бөмбөлгийн машинд бол тэгээс 9 хүртэл бүх цифр маань орох нэ. За тэг орлоо, 1 орлоо, 2 орлоо, 3 орлоо, 4 орлоо, 5 6 7 8 9. За, ингээд тэгээс 9 хүртэлх цифрүүд маань дөрөв дэх бөмбөлгийн машинд бол байршлаа. За, одоо сугалаа авахыг хүсэх юм бол Grand Lotto MN гэсэн вебсайт руу зочилж ороод, за, тэндээс одоо сугалааныхаа хоног жорын мэдээллийг харж байгаад 30 мянган төгрөгийн хоёр сугалаа, тийм ээ, Ланд 300 автомашин 30 сая төгрөгийн азтан болох боломжтой. За, мөн мянган төгрөгийн сугалаанууд бол байгаа. За, дөрөв дэх бөмбөлгийн машин. За, дөрөв дэх бөмбөлгийн маань машин 2 гэж гарч ирлээ. За, дөрөв дэх бөмбөлгийн машин маань 2 гэж гарч ирсэн. За, бөмбөлгийн машины дээд хэсэгт бол зүүн одоо томруулдаг линзтэй учраас бөмбөлгийн машины доор бол азийн дугаар буюу серийн кодууд гарч ирсэн байгаа. Тэг тэг 32. Тэг тэг 32. За, энэ дээр гарч ирсэн байна. За, тэг тэг 32 гэсэн азийн дугаартай 89 68 тэг 8. За, сүүлийн хоёр орныг бол одоо Grand Systems-ийн хамт олон бол хувь хүний нууцлалтай холбоотой зүйл учраас сүүлийн хоёр орныг бол нууцладаг байгаа. За, тэгэхээр тэг тэг 62 тэг тэг 32 гэсэн одоо азийн дугаартай 89 68 тэг 8 гэсэн. За, одоо энэ дээр харуулъя. 89 68 тэг 8 89 68 тэг 8 гэсэн одоо утасны дугаартай. За, нэг эрхэм хүн бол одоо 1 сая төгрөгийн азтан болж байна. За, ингээд одоо студиэс шууд холбогдъё. Шууд холбогдож энэ хүнтэйгээ одоо сайхан азын мэдээг нь дуулгаж, магадгүй одоо ажил хөдөлмөрөө хийж явж байгаад энэхүү одоо live аа үзэж амжаагүй хүн байж магадгүй. Эсвэл live яг үзээ сууж байгаа та бүхний маань дундаас азтан болсон байж магадгүй. За, ингээд гоё баярт мөчийг хамтдаа хуваалцъя. Байна уу? Байна, сайн байна уу? За, сайн. За, тарган сайхан өвлөж гинүү та? Аа. За, Grand Systems-ээс холбогдож байна. Аа, сайн байна. Сайн байна уу? За, Grand Systems-ийн талаар мэдж байгаа юу? Аа, энэ өнөөдөр нэрээ нэг саятангийн юу явна гэдэг тэр юм уу? Тийм. Яг одоо саятангийн live дундаас би тань руу залгаж байна. Яагаад залгаж байгааг нь гадарлаж байна уу? Азтан болсон юм болоо. Харин яасан бол оо? За, хэдэн сугалаа авч оролцсон бэ? Гурав. Гурван сугалаа авсан. За, 3000 төгрөгөөр гурван сугалаа авсан. Эрхэм хүндэт та Grand Systems-ийн АЗ 136 тохирол дээрээс 1 сая төгрөгийн азтан боллоо. Баяр хүргэе. Баярлалаа. За, өөртөө танилцъя. Нэр алдар хэн билээ? Сүнжидмаа. Сүнжидмаа. За, Улаанбаатар хотод амьдардаг уу, хөдөө орон нутагт амьдардаг уу? Хөдөө орон нутагт Дорноговь. Дорноговь аймгаас Сүнжидмаа. За, гайхалтай сайхан байна. Хиймортой байна, азтай байна. Шинэ он гараад цагаан сарын босгон дээр гурван сугалаа буюу 3000 төгрөгөөр та ингээд азтай одтой байгаад 1 сая төгрөгийн азтан боллоо. Сэтгэгдэл ямар байна? Гоё юм, бүр гайхаад байна. Үнэн юм болов уу гэж. Яг нэг юм эргэлзээл байгаад байна уу, тийм ээ? За, өмнө нь бол одоо азтан болж исэн удаа байгаа юу? Ямар нэгэн сугалаанд оролцож байсан үү? Байхгүй. Ер нь танай сугалаанд ордог ш. Ордог уу, тийм ээ? За. Сая төгрөг iPhone тэр гээл. Аа яа. За, тэгэл энэ одоо сугалаанд оролцоод идэвхтэй байгаад боломжийг олж харсан. Энийг энэ сугалаа явахдаа азтай авсан юм аа, нэг юун тэлээ, нэг юунд ороод бас нэг мөнгө хожсон байхгүй юу. Тэгээд тэргээрээ би наанд чи ороод, сая төгрөг чи ороод, машинд ороод дандаа сугалаанууд авсан байгаа гурав гурав. Оо, за. За, азын мөнгөөрөө, хонжврын мөнгөөрөө бас ахиад одоо сугалаанд оролцсон юм байна шүү дээ, тий? тий. За, гайхалтай сайхан байна. Аз азаа дуудаж байдаг болохоор ингээд таны авшигын үүд нээгдэж, тийм ээ. Одоо энэ сайхан 1 сая төгрөгийн азтан боллоо. За, тэгээд live ын дараа бол манай одоо Grand Systems-ийн арын албанаас тань руу холбогдоод мэдээллийг хүргээд, за, тэгээд та боломж бололцоо байх юм бол өөрөө ирээд сайхан одоо хамтдаа сэтгэгдлээ ярилцж байгаад 1 сая төгрөгөө өөрийн биеэр гардаж авах боломжтой юм шүү. Заавал өөрийн биеэр юм уу? За, яг өөрийн биеэр тэрийг одоо та live ын дараа манай арын албаныхантайгаа ярьж тохироод, тийм ээ, Улаанбаатар хот руу ирэх боломжгүй гэх юм бол бас данс мансаар шилжүүлээд өгөх боломжтой байх аа. Аа, за. Би энэ боломжтой нөгөө ихэр хүүхэдтэй болохоор хүүхдээс гардаг байхгүй юу? Өө, яасан сайхан юм бэ. За, ихэр хүүхэдтэй ихэр заяа түшиж ингээд сайхан азтан болж байгаа юм байна даа. Тийм байна. Ямар гоё. Танай хамт олонд баярлалаа. За, маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа За, маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа хонжооруудад сайхан идэвхтэй оролцоод өшөө сайхан азтан болоорой, тийм ээ. Маш гоё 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 боломжуудыг бол бид бүхэн бас оруулж ирсэн байгаа штэ. За, баярлалаа. За, маш их баярлалаа. За, маш их баярлалаа. Тэгээд танд бас сайн сайхныг хүсье. Олон хүмүүсийг баярлуулж байдаг мундаг хамт олонд баяр хүргье. Баярлалаа, баярлалаа. Маш их баярлалаа танд. За. За. За, гялалаа их чи аз жаргал хүсье.. За ингээд Сүнжидмаа гэдэг нэг сайхан бүсгүй маань бол одоо сайхан live аа үзэж байгаа, ажил хөдөлмөртөө, тийм ээ, сум орон нутагт ажил хөдөлмөрлөж байгаа л азтан болчихлоо. Та бүхэндээ бас азыг хүсье. Үнэхээр аз гэдэг зүйл, ёндоо гэдэг зүйл бол үргэлж хүний хажууд байж байдаг. Энэ зүйлийг харин зөв боломжийг нь харж зөв одоо мэдэрч чадах юм бол та ч гэсэн азтан болох боломжтой. Яг одоо live аа үзээд зүрх дараад магадгүй азтан болсонгүй дээ гэж жоохон сэтгэл дундуур байж байгаа бол дараа дараагийн маань хонжууруу таныг хүлээж байгаа, та азтан болох боломжтой гэдгийг бас та бүхэндээ дахин дуулгая. За тэгээд Гранд Лотос CGM-тэйгээ хамт байгаад эндээс сугалаагаа худалдаж аваад олон олон боломжуудыг атгаад аваарай гэж та бүхнээсээ хүсье. Ингээд өнөөдрийн live таа хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Аз жаргалыг хүсье. Дараагийн live аар дахин уулзцгаая.